Зарангаа охины өрт боллоо. Бороо орж байна. Тэдний юм хэлэхийг сонсох хүсэл төрсөн тул орвол хэмээн зөвшөөрсөн. Харин танд тайлбарласан хэдэн мэдээлэл чамгалаа. Бүр Цэрэн цээжин тэгж хэдий ч маргаашийн наранд манддагаараа л мандах болно. Хотын номын сангийг шатааж байлаа. Энэ өсөх наснаас нь хамт байж өөрийн эзэн Жахай хамбуугаас үүрэг аван Чингис хаанд хамт ирж жаргал зовлон өдрүүдийнх нь хань бараа болон байсан дотно хүн нь мөнхөд оджээ. Хатны хүүхдүүд аваргыг сахин суухад тэдний дэргэд байж хатны хэлснээр үүнч боолын ёсоор од өргөөг нь сахин үлдсэн билээ. Тэр жил Ашид төмөр сархуйтны хамт Чингис хаанд очихоос өмнө тэр ч хүүхэд хэмээн эрт нь хэлж байв. Танихгүй нойрхой хүү гэнэт агуулan ирж түүнийг хэн бүлгээ. Тэрхүүгийнхээ газар нуурыг хоёр гараараа нэлбэж духан дээр нь суух хувьд урьд төрж байгаагүй мэдрэмж байв. Урьд эцгийг нь эргэн ирэхэд ингэдэггүй байсан. Гэнэт ирсэн баяртай тонгоц сэтгэлийг харж болно. Харин элсэн цөлийг хэрхэн тавж өөрийн ардыг авч явахаас түүнийг холж ухааныг харж болно. За нөгөө завхны алдарт том өл 70 давхар. За цаг гаруй үлээдсэн хойш бол гарчихсан уу? Өшөө байж. За бид юу хаа. За нөгөө алдартай хойш өрөө. Чи ямар юм бэ? Оо энэ янз юм. Янз. Сорхугтан хатан Нямбайлан үрсэн нар Сорхугтан хатны үгийг хүлээн сонсдог байсан. Өгөөдэй хаан эзэн ч мөн адил Сорхугтан Самаркандын орчин Биш Баликаас 5 хоногийн газарт Эншинээс ганцхан хувийн татвар авч байсан нь үнэндээ хаан эзний алдаатай шийдвэр байсан. Амьдралын хүнд хатуу зовлон бэрхшээлийн тухай сайн мэдэхгүйндээ нас. Сар хурамд нүүдлэн ирсэн огуул биш их хатны өргөнд өдгөө 2 3 хуваач хараад төрсөн. Нэг газарт очсон гурван муу зайлгийн бичиг байх чинь гэж хэлэв дэлгээсэн байна. Цагийн байдлаараа босгоо. Өгөөдэй хаан Мэнцэрүүндээ түүний нэрийг Алтан ургийнхны дунд үл ойлголцлын эхлэлийг тавьж болно хэмээн болгоомжлоход зор. За завхнаас гараад урагшаага явж байна. Отгон тэнгэр хархан. Жин сайхан хархан. Хархан харж чадлаа. Талаар эгнээн зогссон их зэргийн өмнөр явган цэргүүд сэлэм жалаасан эгнэсэн харагдана. Тэдний өмнө хэдэн үдэж үс хэсэг нь ширэлдсэн цэргийг үзвэл ихэд зүдэрсэн улс бололтой. Удалгүй их цэргийн дундаас хаан эзэнсэн бололтой газар цоохортон үзэгдэнэ. Дараа нь дүү Хувлаа 1260-аас 1200 хойш шиг сэмхэн хотныг онцгой хандлагатай устгасан гэхээс гадна За оолтой явж байна. Монголын төрийн ээжгүй зоригчдын нүдний эсвэлээ Цагаан архинаас дөнгөж салж байна. Гэж хойхноор сонсох хоёрын 6 жил Ах нь харин яваад ирэхгүй баригч минь эцгийг хүлээж байсан бололтой. Тэдний хэн хэн дээл хувцсыг нь солиулан чи бол түүний эхнэр Уян ханыг тус тусын барилдаа хашгирахыг ч сонссонгүй. Үнэхээр хөхрөгч тэнгэрийн хаяа гарах өгч өвөл хөлөг нь нисэх мэт уртталж гаргасны дараа газрын тэрээр нь одоо ойртын Батулаа бол. За явсаар байгаад Говь хотод ирлээ. За Говь хотод ирсэн. Янтом гэдэг буудалд. Аварч маргааш өглөө ховд руу байна. Алтлаа шүү дээ. За одоо Говь хотоос гарах гэж байна. Хоол идчихээд гарах гэж байна. За сайхан хоол цоорой. Нар сарны дор баруун дөрвөн ойр зүүн. 6 монгол эвтэй явах чиний хэлэхийг сонсох болно гэж хэлээд бөгжний. Их нь хол явхад хүн өлсөх вий гэж үгүй чи хасахаа аргуудаа нэгджээ. Зогсох шиг. Үргэлж хамт явдаг гүн төмөр, өлзий төмөр ах нар нь хамтдаа. Өөрийг нь олдсны хүн болгон дагуулan яваа. Яаснаас л энэ бүгдийг хэлэхдээ энэ хэд уулзахыг барьж хэдэн орж ирээд өглөө өмнөхсөн бас энэ удаа энэ сэтгэлээ дагаж эр хүн эзэн самрыг авна гэхэд өнөөх бүсгүй самрын өдөөс зочин гарч дараа нь араас нь биш болоод. Яаж. Чи юу хийж байгаа юм? Ягвар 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 гээд 8 8. Надад чи хоол идэхгүй юм уу? За би та хоёр хамт явъя гэж байсан боллоо. Я. А? Я. Би мөргүүн биш. За одоо ингэж салгаж шээ. Яг гоё цааш чадсан шүү дээ. Явчлаа шүү дээ. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай..